Азийн сангийн дэмжлэгтэйгээр Сант Маралсан ил тод байдлыг дэмжих түншлэл танилцуулж байна. Авилгын талаарх олон нийтийн ойлголт, мэдлэг тогтоох судалгаанаас 2015 оны 4 сар. Авилгаас урьдчилан сэргийлэхийн тулд юу хийх ёстой вэ? Төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх шаардлагатай. Судалгаанд оролцогчдын 8.3% нь дээр хариултыг өгсөн байна. Авилгын эсрэг олон нийтийг саян гэгэрүүлэх хэрэгтэй. Судалгаанд оролцогчдын 9.9% нь дээр хариултыг өгсөн байна. Иргэд төрийн бус байгууллагуудын зүгээс төрийн захиргааны байгууллагын үйл ажиллагаа тавих хяналтыг хүчтэй болгох хэрэгтэй. Судалгаанд оролцогчдын 11.9% нь дээр хариултыг өгсөн байна. Засгийн захиргааны шийдвэр гаргах үйл явцыг нээлттэй ил тодорхойлох. Судалгаанд оролцогчдын 15.3% нь дээр хариултыг өгсөн байна. Төрийн зүгээс захиргааны байгууллагын үйл ажиллагаа тавих хяналтыг хүчтэй болгох. Судалгаанд оролцогчдын 15.4% нь дээр хариултыг өгсөн байна. Хуулиа тогтвортой хэрэгжүүлэх нь чухал. Судалгаанд оролцогчдын 17.4% нь дээр хариултыг өгсөн байна. Хүчтэй арга хэмжээ авах, хатуу шийтгэл оногдуулах ёстой. Судалгаанд оролцогчдын 21.4% нь дээр хариултыг өгсөн байна. Авилгаас урьдчилан сэргийлэхийн тулд юу хийх ёстой вэ? Авилгад таны үгүй чухал. Авилгыг зөвхөн та зогсоож чадна.